Oddio, sono rotti. Ma non riuscire. Oreo, queste. Hello. Se. Ui. Би таар дэл бүзүүлэх гээд. За. Бүр бэлтлээ. Юу? Гайхалтай. Гайхалтай. Итгэдэггүй та хоёр хэлбэд нь. Итгэнт итгэдэггүй. За, за одоо яг харж байгаа. За би ийшээ суучих заяа. Нэра. Чин. За одоо би энийг татна. Ингээд. Миний гарт юу ч байхгүй гоз. Юу ч байхгүй гоо штэ. Гэтэ би утас хийцэн энд заяа. Та хоёр утас харагдаж байна уу? Зайж. Татагдаж байна. Яач вэ? Татагдчихсан юу? Утас харж байна уу? Харахгүй. Утас харахгүй байна уу? Зүгээр сарын цэцэж байгаа юм биш үү? Харин одоо буцаа жоохон тавьчих. Буцаагаа жоохон тавьчих. Соронз нь хаана байгаа юм бол миний гарт байна уу? Тэгээ бүгчин шиг санагдаж байна. Бүгчин дөө? Бүгчин байхгүй. За тэгвэл үзүүлээ. Бүгчин ишээ тавьчих. За. Яй, чи дэрэрээ, чи дэрэрээ. За. За одоо татлаа шүү. Ямар амар чанга байр татагдахгүй байна. Амар хэцүү. Йоо, цаас татагдлаа шүү. Татагдсан шүү. Хат виний хийсэн цаа. Э? Та мэдэхгүй юу? Та хоёр хийж үзэх үү? Йоо. Мэ. Ингээд чарах уу? Тэг. Хат. Итгэл татад үзтээ. Харин татагдахгүй шүү дээ. Нэг зүйл би анзаарчлаа. Та хоёр байсан. Харин энэ хоёр биш. Тэгэхээр ингээд нөгөө болохгүй байх. Болохгүй нь уу? Тийм ээ. Ич хэдэж байт юм бол итгэ. Би л авин шидтэй учирч ийсэн. Ич хэдтэй учирч ийсэн. Яваач. Ингээч. Ямар ич хэдтэй учирсан? Тас бол нэрлэгс утсан юм уу? Утсан. Миний гарт юм юу ч байхгүй гац тий. Тэр энд байхгүй. Хадаа тань шин зацчих тий да. Та олон шал нэг нь наацсан байна. А тэгэл та хоёрыг бас наагад өгчихөө би. Хараач энд ав талтан. Тэгээд наатарыг татаад байсан байна. Та ви читэнд итгэдэг үү ата? Итгэдэг үү? Итгэдэг үү болчлоо. Итгэдэг үү болчлоо. Би бас ич чит байдгүй гэж хэлсэн л юм. Гэтэ ундраг ич читтэй бол нь учирсан гэсэн шүү дээ. Учир ямар ич читтэй учирсан? Нэг удаа ээж ингээд намайг ингээд нэг ээж ингээд надад нэг ингээд тоххой ингээд дэлгүүр ингээд би ороод ирья. Тэгээд чам дундаа авэдрэ гэсэн. Айлгалаа ээж гэсэн бол мөнгө нь байсан байхгүй төрөвчэн дээр. Тэгээд ундаа авах гэсэн. Мөнгө нь байхгүй болоод гэсэн бол надад төрөөд ирдэг. Карт нь уу? Аха. Хаа? Ийш мөнгө байгаад төсөлж шат өөр хүрээдсэн байх та гарна. Мөнгө нь ингээл гараад ирсэн юм шүү. Мөнгө нь. Тэгээ та яаж ингэж хотлоо ярьж байна? Хараа ингэсэн юм а. За би та хоёрт яг арга нэм байхгүй хараа. Энийг голоор нь ингээ хуваацъя. За. Ингээд. За. Чи дуурай да. За. Ингээд. За. Ингэсэн байхгүй юу? Манай үзэг шүүхтүүд маань бас хийж байгаа хэрэг тий, дуурайгаад. Ингээд тэгээд энийг нугалсан байхгүй юу? За. Ингээд нугалсан ард нь хараа. Харж байна уу? Ингээд нугалсан. Тэгээд гараа жоохон чиглэж аваад энийг зөвхөн энийг ингээд татцсан байхгүй юу? Хараа. Ингээд. За чи хийгээд үз тээ. Минийх болж уу? Чи болж юм, чинийх болж юм. За. Ингээд байгаа зөөлх ингээд татцсан байхгүй. Аа, гэтэ чи нэг гараараа хийвэл бүр үнэмшилттэй шүү дээ. Хараа. Нэг гараараа ингээд татчих байгаа юм шиг. Энийгээ тавиад. Аа, чадж гинөө. За, нэг гараад. Аа, ой. Али хараа да. Чиний хийж байгааг хараа да. Яг тэр. Гэтэ энд гараараа татах хэрэгтэй шүү дээ.
Ингээд. Ингээд. Биш биш. Би ингэж үзэж, ингэчээд, ингээд татлаа, татлаа. Яа. Заа тавилаа гэсэн баггүй та. Та тэгтээ яа хуудаа ялтгаж. Манай үзэгч хүмүүс ойлгсан болов? Ямар зөв хэрэгэлцэн байна? Наглаагч нь, наглаагч нь хараа. Одоо энэ төрөлчийн цаасаа ингэж буугаасаа. Татлаа, татлаа. Буцаа тавилаа, тавилаа гихцэн баггүй. Цонх зүш байгаас тээ. Хараа. Яа. Буцаа тавилаа, өө зай зай. Тэлэ өвшгээр байгаа тий чадахгүй. Тэг энэ. За энд гараараа татна шүү дээ нөхөө. Натлаас нь. Аа, өө чадчихлаа шүү дээ чи. Бас яг гой татчихна. Өндрөг. Аа. Өвөө их сонгоогоо явцлаа. Ичи бот миний хэл ил байхгүй. Би ил гэж бодож таарт үзүүлсэн шин. Ил ич таяр адилхан болов? Адилхан. Адилхан уу? Хасал адилхан уу? Хэрвээ ич хэдтэй бол та хоёр ямар ич хэд үзүүлэх үү? Эсвэл юу болж хөөрөх үү? Тэ? Хэрвээ ч ичдсэн байсан бол яах вэ? Би ямар амтэн болох вэ гэж юу болохыг хүсэж байна? Эсвэл юу хийхийг хүсэж байна? Хаан би л хаан болохыг хүсэж байна. Хаан болох юм уу? Тийм үү, хаан болж яах вэ? Зөв яаж гоё болох вэ? Хаан гоё уу? Хаан болохоор гоё гэж юу? Бүх улсын ингээд захираа л уу? Эсвэл гоё гүнжтэй гэрлээд үү? Хүнтэй болоод үү? Гүй юу? Яг юу нь гоё юм болоо хаан болох? Хаан болох биш ээ. Гоё фигюр юм биш. Юу болно? Фигюр. Бон фисийн фигюр. Оо, тийм болох юм уу? Би бол би хэрвээ ичэдтэй бол юу болно гэж? Юу? Та нар шиг хүүхэд болно. What? Тийш яах шин? Яа тийм хүүхдүүд шиг та хоёр шиг гоё дураараа тоглоод юу бодож байгаагаа гялс мэдчих авчаад тэгээ буцаа том юм болчих. Тэгээ буцаа том юм болонгуудаа яг хүүхдүүд яг ингэж боддсон юм шүү. Яг үнэнээс бүр ингэж бодд юм байна. Ээж аавтайгаа бүр ярилцах дуртай юм бай. Тэгээ бүр ийм ийм зүйлд итгэдэг юм байна гэдгийг бүгд нь мэдэж авчаад тэрийг гоё бичихгүй юу? Шүлгээр үү? Шүлгээ бичээл, цохолоо бичээл. Ундаг хэрэг ичдсэн бол яах вэ? Юу болох вэ? Юу болох вэ? Сайн мэдхгүй байна. Сайн мэдхгүй байна уу? Энэ мөр нисдэг үү те? Тий. Тэгэхээр энэ ичэд мөр нисдэг юм байна. Хаана? Ичэдтэй. Ичэдтэй мөр ичэдтэй юм уу? Түл ичэд байдаг юм шүү. Энэ бол зүгээр Wings-тэй л гардаг болохоос намайг жигнэсээ байдаггүй. Ичэдтэй. Ямар ичэдтэй? Тий, энэ яг ичэд нь бол Canon дээр л гардаг. Canon дээр л гар. Аа, та хоёрын бодлоор тэгвэл ичэд Canon дээр л байд юм уу? Тий. Амьдрал дээр гэтээ ундра ичэдтэй учирсан шүү дээ. Гарт нь мөнгө хүрээд ирсэн те. Тэгээд дахиад нэг 10 тохиолдол би. 10 тохиолдол түр нэг тохиолдол яридаг гэж. Нэг ээж ахгүй яг гадаа гарчид Фредерик гэсэн тахгүй. Тэгээд ээж нэг курти юмсэл тэгээд ингээд маска зүгэл ингээд тэгээд нэг грин дэлгүүрээ ингээд нэг аваад авсан байхгүй. Тэсэн бол ээж 10 минутын дараа Фредерик гэсэн. За. Бурах байхгүй. 10 минутын дараа ирдэг үү? Аха. За. Тэсэн бол ээж маск цүнх хоёр ирдгий. Ээж нүрэ байхгүй гэрүү. Аха. Тийм үү. Түл яг эднийг хэтэжэд байгаа юм биш үү? What? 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 Тэгэхээр та хоёрын бодлоор ээж хэд байна уу байхгүй? Бэн бэн бэн. Би ч гэсэн ээж хэд байдаг гэдэгт итгэж лээ. Би тэгвэл одоо яг байгаа гоогүй. Од сар олж хүрдэг үү? Од сар олж уу? Тий. Хүрдэг шин. Тийм үү? Би нэг би ингээл нэг ээжтэйгээ хамт сарыг хараад ингээд сууж байсан байхгүй. Тэгсэн бол нэг нүдээ ингээд нөгөө нэг гэрлөө харсан байхгүй. Тэгсэн бол гинэг тэр сар алга болоод од болчихдгийг. Вот! Дахиад нэг элбэн тохиолдол. За. Бага юу? А түрүү нэг дахиад нэг тохиолдол юм байна тий. Түрүү эдг малгайгаа тайлан ширэн дээр тавьсан тий. Чи малгайгаа аваад дэр тий. Малгайгаа тавихад ч дор нь янз бүр юм байсан уу? Бэхаагаа. За үсттэй чи. Вот!
За аватар хайлсан гээ. Хайлсан. За амдрахтах. Ний малгай бас юу хайх за ич хийдсэн юм бата. Энд хэн нэг нь яг энэ ич хийдээр энийг хийсэн л байんだ. Тэнхэт юу харагтаагүй. Харин тий. Тэр би засаа юм гарч болохгүй цаасанч байгаагүй. Юу харагтаагүй шин. Харин тий. Кубус тэгвэл ич хийдтэн байна л да. Гэхдээ кубус байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Түрүүн энүүгээр орж ирсэн болов ич хийдэрэ оролцсон болов тий? Тэгсэн баха. За за гэтэл ямар ч гэсэн гоё баярлалаа тий биднэрт гоё. Ялгаа уучлаарай. Хүүхдүүдээ та нар ич хийдэнд итгэдэг үү? Бид гурав лав ер нь итгэлээ. Ундрагд 2-3 тохиолдол тохиолдсон байна. Сая бүр итгэгийн малханд байсан гэхэд 3-ын гурвын хилцэн те бүр 10 тохиолдол байсан. Тэгээ бүр сая идка малгайгаа зүгээр ширин дээр тавьсан байхгүй. Тэгсэн чинь доор кобс дахиад нэг ил бишэд анх удаа л тохиолдсон байна. Тийм ба штэ. Бид гурав тохиолдлоо. Тэгэхэр зэрэг ич уруулаад тохиолдсон. Уруулаад нь ичэд тохиолдол. Хүүхдүүд ч гэсэн тохиолдсон байхаа гэж бодож байна те. Тийм миний малгай. Тэгээд хүүхдүүд ингэх байхаа хүүхдүүд ингэх юм байна. Манай үзэгч хүүхдүүд өөрт тохиолдсон ич хэдийнхээ талаар аав ээжтэй ярьж өгөх байх. Надад ч гэсэн ингэ тохиолдсон шүү дээ. Би ийм ич хэдтэй учирсан шүү дээ. Аав ээжтэй ярьж өгөх байх тий. Тэгээд аав ээж нь анхааралтай сонсоод хүүхдийнхээ төсөөлөн бодож байгаа, ургуулсан бодож байгаа тэр төсөөллийн ертөнцөө тэр учирсан ич хэдтэй хамт уулзраад хамт мөрөөдөхийн дэмжээрээ гэж хэлмээр байна. Одоо хэдүүлээ. Яах вэ лээ? Шүтээгаад нүрээгаад гараагаад удандаа тавтай сайхан нар сараа баярлалаа. Тэ тавтамаа даарэлээ. Тэгээд дараа нь өнөөдөр ямар гоё яваа. Илт бистэ гоё хилээ те. Тэгээд